баярлаа. Би дэмжиж байгаамаа. Тэгтээ хэд хэдэн зүйлийг анхаарасаа гэж хүсэж байна. Нэгдүгээр нь цэрэгт ямар хүмүүсийн хүүхдүүд яваад байгааг үл ер нь ихэвчлэн анзаарч яхад болвол жаахан тийм амьдрал жаахан тааруудуу ба одоо нэг нөгөө хэлэхэд бол нөөц боломж нь одоо жаахан тааруудуу нөгөө нөхөн төлбөр өгөөд одоо юу гэдэг цэрэг алнаас чөлөөлөгч хүмүүс баг байдаг аа. А гэтэл өнөөдөр бид нар яах вэ? Цэрэгт явахыг мөрөөддөг болгомаар байна. Цэргийн албанд өнөөдөр явахыг мөрөөддөг болгомаар байна. Цэргийн албанд явснаар амьдрал нь сайжирдаг болмоор байна. Өнөөдөр энэ хажуудлын төмөр замыг өнөөдөр тэр зүүн чиглийн төмөр замыг барихад гоё юм ярьжсэн шүү дээ. Юу гэж ярьжсэн бэ гэвэл Солонгос явж 2 сая төгрөгийн цалин авч яхаар Монголдо цэргийн албаа хагаад 2 сая төгрөгийн цалин аваа гэсэн. Одоо тэр ер нь ингээ харж яхад тэд нар маань тийм хэмжээний цалин авч чадахгүй байгаа. Энийг анхаарал цэрэг болгон хуримтлалтай байх хэрэгтэй гэж би ойлгох гээд байна. Тодорхой хэмжээнд одоо албаа хааж яхад гарахтаа бол 30 40 сая төгрөгийн моргажийн зээлийн одоо юу гэдгийг наазах нь одоо урьдчилгаа төлчих чадвартай. Эсвэл тодорхой хэмжээний тэр мөнгөөрөө цаашаага боловсралтоо дэвшүүлэх болцоод тийм байлгамаар байна. Тэхийн тулд албаа 2 хувь ачаач гээд байна. Нэг нь юу гэх юм бол нөгөө буудаж алхаж одоо юу гэдгийг энгийн тийм цэргийн албанд явах сонирхолтой хүмүүсийг бол нэг жил байхад болно. Бид нар өнөө маргаашгүй ямар инхийн цаг дайм байлдан болчихоогүй шүү дээ. Нэг тодорхой мэдлэгтэй байхад хангалттай. А нөгөөх нь бол яг одоо ингээд бүтээн байгуулалтанд явж байгаа за хойшлуулшгүй явах хэрэгтэй байгаа тэр хүмүүсийг бол бид нар юу ямар байна аа. Багада 2 сая төгрөгийн цалинтай. Тэрнээс ч дээш өсөж болно. Яг гэвэл энэ бүтээн байгуулалт гадны хүмүүсийг бид нар авч ажилуулхад хятадуудыг авч ажилуулхад энэ зам дээр энэ одоо төмөр зам дээр ажилуулхад хэдэн тэрбум араал өгж байгаа шүү дээ. Тэгэхэд энийг ягаад Монгол цэргүүд тэр дундаа 18 насанд төрсэн чирэг залуучууд хийж болдгоо юм бэ? Тэр утгаараа энэ хуулийг анхаараасаа гэж хүсэж байна. Тэгэд энэ хуулийг бол маш яралтай хурдан батлахгүй бол бүтээн байгуулалтын гэж яриад байгаа боловч хуульчилж ерөөсөө өгөхгүй байгаа шүү. Тийм учраас аюулгүй зөвлөлийн зөвлөмжч гэсэн хууль биш. Тэр нөгөө сангийн сайдын хоорондын тушаалч гэсэн хууль биш шүү. Хуулиндэ оруулж өгөхгүйгээр нөгөө сайдуудын тушаал, засгийн газрын шийдвэр, за тэр магадгүй ерөнхийлөгчийн чиглэл гээд байдаг. Яг бодитороо өнөөдөр энийг хуульчилж өгөхгүй бол дараа нь буруудаа шүү. Зөв юм хийж байгаа буруудаж болохгүй гэж үздэж байгаа. Яагтвэл төмөр замаа бид нар цааш нь явуулах ёстой, хийх ёстой төмөр замынхаа одоо бүтээн байгуулалтыг хийхин тулд хууль зүйн гарцуудын энэ яралтай оруулж батлая гэсэн ийм бодолтой байна. За аюу сайхан гэшүү гэлэн дараа нь санал.